Ардчилсан намын дараагийн сонгуул өнөөдрөөс эхэлж байна. За намаа удирдах боломжтой дөрвөн лидер нэр дэвшсэн. За тэд өнөөдөр сурталчилгаагаа эхлүүлэхийн өмнө зориг агсны өшөөнд цэцэг өргөн хүндэтгэл үзүүллээ. За намын сонгуул ил тод байхаас гадна ив нэгдэлтэйгээр зохион байгуулагдана гэдгийг нэр дэвшигч нар онцолж байна. Ардчилсан намын дараагийн сонгуул дүрсэлдэж буй пүрэв даваа цогт гэрэл амар төвшин эрдэнэ болднаар өнөөдөр зориг агсны хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлэн сонгуулийн сурталчилгаагаа эхлүүллээ. Нэр дэвшигчдэд намын эвнэгдлийн төлөө хүчин зүтгэ хэлж байна. За мөн эрэг сонгуульд ардчилсан намыг олонх болгохын төлөө ажиллана гэлээ. 2024 онд ардчилсан намыг ялуулна гэдэг уриатай байгаа. Гурван зорилго тавьж байгаа. Нэгдүгээрт намын дотоод эв нэгдлийг хангахын төлөө бүхэлдэн чармаалтыг гарганаа, бүх хилцлийг хийнэ, шахалтыг хийнэ. Нэгдүгээрт, хоёрдугаарт бид бодлогын сөрөг хүчин байх ёстой. Хоёр дараалан ирэх барьж байгаа Монгол ардын намын алдаа онон дээр бид бодлогын асуудлуудыг гаргаж ирж тавьдаг. Сөрхийн тулд, шүүмжлэхийн тулд биш, харин ажил хэрэгийг урагштай явуулахын тулд ард түмний язгуур ашиг сонирхолд нийцсэн улс төрийг явуулахын тулд ардчилсан нам хүчтэй сөрөг хүчин байх ёстой. Гуравдугаар зорилго бол бодлогын сөрөг хүчнээс ялагч нам гэсэн зорилгыг тавьж байгаа. Ардчлалын 5 ялалт хэмээх зорилтыг дэвшүүлж байгаа. Бидний судалгаагаар ардчилсан намын эв нэгдэл хамгийн одоо сөрөг асуудлыг дагуулж байна. Сунгаанд орсож байгаа бид төр бишэн өрсөлдөгч биш юм аа. Бидний өрсөлдөөн бол энэ эв нэгдэл хагарал бутрал юм аа. Тэгэхээр үүнийг ялах ёстой гэж үзэж байгаа. Тэгээ улс төрийн хүчний гол зорилго бол ерөнхийлөгчин болон их хурлын сонгуул байдаг. Энэнд бид ялж байгуулах ёстой. Эцэст нь ардчилсан нам ардчлалын 5 зорилт ялалт бийлэгдэх юм бол Монгол улс үндэснээрээ ялна гэж үзэж байгаамаа. Ардчилсан намын даргаын сонгуулийн сурталчилгаа 3-р сарын 26-ны хүртэл үргэлжилнэ. Харин санал хураалт 3-р сарын 28-ны өдөр явагдах юм.